Дулаан говийн бүлээн хөвлөө цэлээсэн, халуун сэтгэл бодийн дэнж өндөлдсөн, цээл яруухан аялгау ихсхэн аргадан дээж дуугаан хонгор нутгийн зовнууданд өнгөрөхөөр шинс нутгийн хөө цэрэн дулмын Батүлцгийн сэтгэлээс ундрах хөг шинэхэн уран бүтээлийн тоглолтонд та бүхнийг хүндэтгэн урин залж байна. Тоглолт 2019 оны 5 дугаар сарын 31-нд 19 цагаас Баян-Онгор аймгийн хөгжим драмын театрт, 2019 оны 6 дугаар сарын 1-нд Жинс сумын соёлын төвд тус тус тоглогдно. Тоглолтод Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Цэнгэл, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Болор Туяа, Дуучин Батчаргал, Өлцийн ям, Хайван болд, Бурма, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Мориг Хуурч, Даш Тэмбэрэл, Залуу уран бүтээлч Бөмич Хөрөлсөх, Дуучин Алтан Шогой, Ууган Баяр, Эг сайхан, Отхон сүрэн, Жантсан хорлоноор та бүхэндээ уран бүтээлийнхэн дээжийг өргөн барих болно. Охин хоёр ам нэгтэй байдаг шүү.